Эрдэнэт үйлдвэр төрийн өмчөд үйлдвэрийн газрын түүхэн замлаас товчхон танилцуулъя. Эрдэнэт яваа ордыг анх 1963 онд Чех Монголын геологчд нээж, уг орд газарт хайгуулын ажлыг гүйцэтгсэн бөгөөд үргэлжлүүлэн зөвлөлтийн геологчд орд газрын наривчилсан хайгуулыг богино хугацаанд хийж дуусгасан юм. Үүнээс хойш 1972 онд Эрдэнтийн овооны зисмолевдийн ордыг эзэмших техник эдийн засгийн үндэслэл батлагджээ. Түүнчлэн Эрдэнэт үйлдвэр нь 1991 онд хоёр улсын засгийн газар хоорондын хилэлцээрийн дагуу 51-49% эзэмшилтэй хамтарсан үйлдвэр, 2003 онд хилэлцээрийн дагуу хязгаарлагдмал хариуцлагатай компани хэлбэрээр ажиллаж байгаад 2016 оны 6-р сард Орос Албаны улсын Ростех корпорац өөрийн эзэмшлийн 49% худалдсанаар Монгол улсын засгийн газар 51%, Mongolian Copper Corporation хувьцат компани 49% эзэмшиж байв. Улмаар Монгол улсын засгийн газар 2019 оны 3-р сарын 21-ний өдөр тогтоол гаргаж, Эрдэнэт үйлдвэрийг төрийн өмчөд үйлдвэрийн газар болгон өөрчилж, дүрмийг баталснаар өнөөдөр Эрдэнэт үйлдвэр нь улсын үйлдвэрийн газрын статустай болон ажиллаж байна. Зисийн баяжмлын үйлдвэрлэлээр Аз Тэвд тэргүүлэх 10 уурхааныг Эрдэнэт үйлдвэр жилд 37 сая тонн хөдөр олборлон 32 сая тонн хөдөр боловсруулж 580 орчим мянган тонн зисийн баяжмал, 5 орчим мянган тонн молибдений баяжмал үйлдвэрлэж байна. Шин үеийн гэж хэлж болно. Сайхан инженерүүд, мэрэгжилтнүүд энэ үйлдвэрийг дэлхийн одоо төвшөнд хүргээд авч яваа. Тэгэхээр энд бол зөвхөн зис молибден гэж эрдэсийг олборлож боловсруулдаг үйлдвэр төдий биш. Энд бол олон зуун өндөр мэрэгжлийн инженерүүдийг сургаж бэлтгсэн мэрэгжилтэн Монголын залуу уул уурхайн залуу мэрэгжилтнүүдийг сургаж бэлтгдэг тийм уурхай болсон байхгүй юу? Тэгэхээр энэ хүмүүсийн нийгэмдээ үйлдвэртээ хийж бүтээж байгаа тэр их ажлын үр дүнд энэ үйлдвэр өнөөдөр дэлхийн төвшин төрөж явж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь хүн гэж юм тэр дотор Монгол хүн, Монголын залуу инженерүүд дэлхийн төвшний ийм үйлдвэр ингээд эзэгнээд эзэмшээд ингээд авч яваа гэдэг бол асар их гавья энэ үйлдвэрийн. Энэ Эрдэнэт, Эрдэнтийг тойрсон одоо хамтын ажиллагаа гэж юм бол Монгол зөвлөлтийн харилцааны ихээхэн том салбар байсан юм тэр үедээ. Би бол Монгол зөвлөлтийн улс төрийн харилцаан дээр ажиллаж байсан хүн юм байна. Тэгээд жоохон жоохон мэддэг юм хантай юм л да. Тэгээ одоо Эрдэнэт ашиглалтанд ороод, Эрдэнэтийн дээр уул уурхайн ашиглалтанд ороод Монголын эдийн засагт, ерөөсөө Монголын бүр нийгмийн хөгжилд гэж ярих хэрэгтэй байна. Ямар одоо чухал өөр ашигаа өгсөн, ямар баяртай ажил болсныг бол зөндөө юм бичсэн байгаа. Тэр нь бол одоо юу гэдэг юм бэ? Энгийн нүдээр харагддаг зүйл байхгүй. Одоо өнөөдөр чи юу лэн чи 100 гаруй мянган хүнтэй хатуулсан гэж яваад. Тийм. Тэгэхээр чи энэ чинь тэр чинь өөрөө маш том юм хэлж байгаа юм. Тэр эдийн засгийн үр ашиг эднэр гэдэг юм. Тэн дээр нь манайхан маргаддаг, яадаг энэ зэрэг юмуд байдгийн. Шүүмжилдэг юмнууд эднэр байсан. А ямар ч байлаа гэсэн өнөөдөр үр ашгаа өгсөөр байгаа манай Монголын үндэсний маш том үйлдвэрийн газар болцсон. Уул уурхайн хүндүүлдэрийн сайд Яндан болон төрийн өмчийн бодлого зохицуулалтын газрын дарга Сингэл ажиллаа авснаас хойш анхны томлолтоо Эрдэнэт үйлдвэрийн үйл ажиллагаатай танилцсанаар эхлүүлв. Тэдний хувьд Эрдэнэт үйлдвэр төрийн өмчөд үйлдвэрийн газрын үйлдвэрлэлийн цехүүд болон нийгмийн цехүүдтэй танилцсан юм. Илүүрхэ Эрдэнэт яваоны зис молибдений ордын хүдрийн биет нь уртаараа 25 км, өргөнөөрөө 1.5-аас 3 км орчим, зүүнээсээ баруун тийш сунаж тогтсон ба дөрвөн үндсэн хэсгээс бүрддэг. Өөнд төвийн болон баруун хойд, зүүн өмнөд цагаан чулууд зэрэг хэсгүүд багтдаг.
Одоогоор баруун хот хэсгийг ил олборлтын аргаар ашиглаж байгаа бөгөөд уурхайн хамгийн урт хэсгээр 2500 м, өргөн нь 1500 м, ашиглалт явуулж байгаа хамгийн доод түвшин нь 1265 м бөгөөд ил уурхайн гүн 195 м-т хүрээд байна. Баяжуулах үйлдвэр. Баяжуулах үйлдвэр нь үйлдвэрлэлийн үндсэн цех юм. Хөдөр бутлах, нунтаглах, хөвүүлэн баяжуулах, гарган авсан зис молибдений баяжмлыг шүүн хатаах, ачих, хаягдал хөрөмтлүүлэх гэсэн технологийн нарийн бүтэц зохион байгуулалттай. Технологийн хоёр шугамаар ажиллаж, нэгдэг шугам нь жилд 2.5 сая тонн хөдөр боловсруулдаг бол, хоёр дахь шугам нь жилд 5 сая тонн хөдөр хүлэн авах хүчин чадал бүхий өөрө нунтаглах хэсэгтэй юм. Уулуурхай хүнд үйлдвэрийн яам бол засгийн газрын үйл ажиллагааны 2020-24 оны хөтөлбөр болохоор 9 дэд зорилтыг гэрчүүлсэн байгаа 33 арга хэмжээ. За үүний яваад 2 дэд зорилт нь яг аргагүй нь Эрдэнэт төрийн өмчтө үйлдвэрийн газрын үйл ажиллагаатай холбоотой. Тэгэхээр би энэ удаагийн одоо томилтоор бол хамгийн гол нь эдгээр дэд зорилтууд 2 дэд зорилттой холбоотой Эрдэнэт үйлдвэрт хийгдэж байгаа ажил бүтээн байгуулалтын ажил одоо тулгумсан асуудлуудыг одоо танилцуулж сонсох юм одоо ажилтаа явж байгаа. За үндсэн нэг гол дэд зорилт маань юу вэ гэвэл өнөөдөр Эрдэнэт үйлдвэрийн одоо уул геологийн нөхцөл маань хөндөрч байгаа. Уурхай маань гүнзгийрч байна. За одоо уулын одоо ажлын одоо төвшин доошилж байна. За мөн одоо хөдрийн хатуулаг нэмэгдэж байна. Хөдрийн одоо ашталбал одоо эгнээтийн агуулга маань багасч байна. Ийм нөхцөл байдалд өнөөдөр Эрдэнэт үйлдвэрийнхаа энэ ашиг ажиллагааны төвшин олж байгаа улсын эдийн засгад оруулж байгаа өгөөжийг бол хэвийн хэмжээнд хадгалах зорилттой үйл ажиллагаанууд хийгдэж байгаа. Тэр нь одоо яг харахгүй одоо өнөөдөр бид нар сая одоо ил уурхайн үйл ажиллагаатай танилцлаа. Баяжуул фабрикийн үйл ажиллагаатай танилцчихээн. Тэгэхээр энэ ч гол хийгдэж байгаа ажлууд үндсэн цехүүдийн өргөтгөх шинжилгээний ажлууд бол ерөөсөө энэ уул геологийн нөхцөл хүндрэхэд ашигт ажиллагааны төвшингээ хадгалах чиглэлээр хийгдэж байгаа ажлууд байна. За одоо ил уурхайд хороо дээр мөчлөх дурсгал тээврийг нэвтрүүлэх ажил бол энэ ил уурхайн одоо тээврийн зайг багасгах нь замун одоо уурхайн одоо автомашины тоог зөөлн уурхайн одоо хөрс одоо хөдөр тээврэлдэг автомашин бол гол зардал бол түш дууны зардал гаргадаг. Тэгэхээр мөсөд дурсгал тээвэр бол одоо зардлыг хэмнэх юм. За мөн одоо энэ баяжуулах цехүүд нэвтрүүлж байгаа өргөтгөх шинжилгээний ажил болохоор баяжуулалтын процессын одоо хөнгөвчлөх зардлыг бууруулах, за металл авалтыг бас хэвийн хэмжээнд хадгалах, агуулга буурж байгаа төвшөнд одоо металл авалтыг хэвийн хэмжээнд авах, мөн сайжруулах чиглэлээр үйл ажиллагаанууд хийгдэж байна. За мөн одоо Эрдэнэтийн үйлдвэрийн одоо ирээдүйн нөөц бол одоо 60 жил гэж одоо харж байгаа. За энэ 60 жил гэдэг хугацаанд бол мэдээж хэрэг улам л уурхай маань гүнзгий. Тийм учраас өнөөдрөөс хийгдэж байгаа энэ одоо 31 он хүртэл одоо концепцийн гол үндсэн үзэл баримт нь бол ерөөсөө л одоо уул геологийн нөхцөл хөндөрөхөд ирээдүйд улам гүнзгийрэхэд одоо хэвэн ажиллагаагаа хангах чиглэлээр хийж байгаа ажлууд байна гэж би харж байна. Засвар механикийн завууд. Монгол дахь аягдал төмрөөр томоохон хэмжээний тоног төхөөрөмж үйлдвэрлэдэг цорын ганц үйлдвэр юм. Уулуурхайн үйлдвэрүүдийн тоног төхөөрөмжийг эх орныхон хөрсөн дээр үйлдвэрлэж чадсанаар импортыг орлох бүтээгдэхүүнийг бий болгож, гадагшаа урсах хөрөнгө мөнгийг дотооддоо эргэлдүүлж чаддаг байна. Ган бөөрөнцгийн цех. Баяжуулах үйлдвэрийн шаарын нийт хэрэглээний 80% дангаар хангадаг ган бөөрөнцгийн цехэд нэвтрүүлэх индукцийн технологи нь 80-100, 40-80 голчтой ган бөөрөнцөг цувих хос шугамтайгаараа онцлогтой юм. Эрдэнэт үйлдвэр төрийн өмчөд үйлдвэрийн газар нь ган бөөрөнцгийн үйлдвэрлэлдээ шинэ технологи нэвтрүүлэхээр 4 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн бөгөөд зардлаа 1.5 жилийн дотор нөхөх тооцоотой ажиллаж байна. Тус цехийн хамт олон нүүрс хийжүүлэх цуухнаас татгалзаж, цахилгаан эрчим хүчээр ажилладаг индукцийн технологи руу шилжснээр жилдээ 24,500 тонн ган бөөрөнцөг үйлдвэрлэхэд 1.3 тэрбум төгрөг хэмнэх тооцоо гарсан байна. Бид одоо энэ усан өмжийнхаа цехийн үйл ажиллагаатай өнөөдөр танилцлаа. Тэгээ энэ дотроо одоо Сэлэн мөрнөөс Эрдэнэт хотынхоо Эрдэнэт үйлдвэрийнхээ технологи ус, ундны усны одоо их ус төрлөөр үндсэндээ ирээд байна. Тэгээ энэ 65 км-аас бид энэ усан хамжих асуудлыг шийддэг. За эндээс бол бид хоёр хос шугамар одоо усаа татаж хотынхаа хэрэгцээ үйлдвэрийнхээ технологи усны хэрэгцээг хангаж байна. Тэгээ одоо 4 өргөх станцаар дамжуулж
Эрдэнэт үйлдвэрт Эрдэнэт хот төр гэж байгаа. За мэдээж ер нь бол бүхэлдээ энэ бол их чухал цех. Манай үйлдвэрлэлийн чухал одоо дамжлагын нэг. Яруус Эрдэнэт хот Эрдэнэт үйлдвэрийн ам амьдрал энэ одоо цех дээр энэ бидний одоо энэ үйл ажиллагаатай танилцж байгаа энэ хэсэг дээр тогтчихж гэж болно доо. Одоо чинь энд бас нөгөө техникийн шинжилгээ хүрээнд бас усны асуудал бол орсон тийм. Одоо бид чи энд энэ усыг тийш нь одоо уулын байжуулах үйлдвэрт за тэгээд хотынхон цэвэр усны хангамжийг хангахын тулд одоо хоёр сала одоо шуумаар татж байгаа шүү. А тэгээ эн чинь бол өнөр одоо бидний эдэндэд болсон. Тэгээ зайлшгүй одоо засаж цэлбэх ёстой. Нөхөн сэргээх ёстой. Тэгтэл энэ хоёр шугам бол заавал одоо зэрэг ажиллаж байх ёстой. Нэг нь нөөцөд байж байх ёстой. А тэгээд тэрийг энэ хоёр шугамаа магадгүй солих хэрэгтэй байгаа юм гэдэггүй. Магадгүй нөхөн сэргээх. Нөхөн сэргээх тийм одоо технологи бий болцсон л да. Тэгэхэд энийг зайлшгүй гурав дахь шугамын тавьж байж нөгөө хоёрыг оролдох хэрэгтэй болж байгаа байхгүй. Тийм учраас одоо тасралтгүй үйл ажиллагаа тий. За бид нар бол одоо энийг 1 дугаар подиум гэж үздэг. А төрөний олимп юуны баазын хажуудлах бол 2 дугаар подиум гэж цаашаа 3 4 тэгээд үйлдвэрийн тэнд байгаа 60 мянган метр гүй бүтээмж та усан сан хүртлэх энэ шугамын ажил одоо 2 дугаар подиумс эхлээд цаашаа явна. За энэ бол одоо гүйцэтгчдийн шаргарчсан. За гүйцэтгч нар нь одоо зураг төслийнхээ ажилд за хөрсний судалгаа, инженери геологийн дүнгэлтэд гарах, байгаль орчны нарийн сүмдгээ гарах ажлуудаа явж байгаа. За энэ ажил бол гэрээгээрээ бол 2021 оны 11 сарын 30-нд дуусах ёстой. За тэр үед манайх бол ингээд 3 шугамтай болоод төрөний захирлын хэлдгээр нөгөө хуучин 2 шугамаа ээлжид засах боломжтой болно. За ингээд цаашдаа үйлдвэрийн өсөж байгаа хэрэгцээ, за энэ Эрдэнэт хотын энэ цаашдын цэвэр усны хэрэгцээний найдвартай бол ингээд бүрэн хангагдчихаа гэж ойлгож байна. Тэрүү тэгээд үнэхээр одоо бид зэсийн байжмал хайлуулах уулсруулах үйлдвэр барилаач гэсэн тэрний асуудал бол зэрэгцээл шийдэгч. Тийм тэр утгаараа бол бид бол яг байгаль экологитой холбоотой тэгээд бусад одоо зэсийн байжмал хайлуулах боловсруулах үйлдвэрийг бусад одоо оюу толгойтой холбох магадгүй одоо цаашид баригдах цагаан сургалтай холбох энэ төр асуудлууд бол бий л дээ. А тэгэхээр манайхны хувьд Эрдэнэт үйлдвэрийн хувьд бол эрчим хүчний хангамжийн асуудал бүрэн шийдэгдсэн. Эрдэнэт үйлдвэр нь дэрэгдээ 10 гаруй нийгмийн цехт. Тэдгээрээр дамжуулан уурхайчд болон эрдэнэтчүүдэд эрүүл мэнд, боловсрол, соёл урлаг, спорт, байгаль орчны чиглэлээр үйлчлэгээ үзүүлж байна. Тодруулбал Эрдэнэт цогцлбор дээд сургууль, Орос цэцэрлэг, Орос сургууль, уурхайчин хороолол, соёл спортын цогцлбор гих мэт соён гэгэрүүлэх нийгмийн чиглэлийн цехүүдэд танилцуулан үйл ажиллагаа шийдлийг хүлээж буй зарим асуудлуудаа танилцуулан дэмжин ажиллахыг хүссэн байна. За миний бие төрөмчийн бодлого зохицуулалтын газрын дараагаар томилогдоод анхныхаа орон нутгад ажиллах томилтойг Эрдэнэт үйлдвэрээс эхэлж байгаа. За энэ бол одоо цаанаа бас одоо бас онцлогтой гэж үзэж байна. Яг тэгэхээр манай Эрдэнэт үйлдвэр бол Монгол улсын хамгийн одоо ууган одоо энэ уулын хаан одоо хүнд үйлдвэрийн нэг. За 1973 онд Орос Монгол улсын засгийн газрын хоорондын хилцээрийн үр дүнд энэ үйлдвэр анх байгуулагдчихсан түүхтэй л дээ. Тэгэхээр Монгол улсын эдийн засагт Эрдэнэт үйлдвэр бол голдох байр суурийг бол бас эзэлж исэн ийм одоо түүчлэгч ийм одоо онцгой одоо үйлдвэр байсан. Одоо ч бас энэ одоо үүргэн бол хэмээрээ явж байгааг бол бас бид мэдчихэе. За миний хувьд бас та бүхэн бас мэдж байгаа одоо COVID-19 гэдэг одоо дахал энэ өвчин гарч одоо дэлхийн нийтээрээ бол бас одоо энэ өвчнөд тэмцэж байна. За энэ өвчнөд одоо энэ одоо өвчнийг дагаад бол бас улс орнуудын эдийн засаг бас тодорхой хэмжээгээр бас одоо хямрж байгааг бол мэдж байна. За ер нь Монгол улсын эдийн засгийн хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр бол ерөн төсвийн алдагдал бол нэг 3 ихт найдвар бол ингээд өгч ирж байгаа ийм одоо цаг үед байна л та. Тэгээд нэг ялангуяа улсын одоо төсвийг бүрдүүлдэг энэ онцгой одоо объектуудад бас энэ төсөл байдалтай уялдуулж онц байдлыг тогтоосон. За тухайлбал одоо Эрдэнэт үйлдвэрт бол энэ онц байдлыг горим үүсгэж байгаа.
За энэ одоо онц ойлын гармаар тухайлбал Эрдэнэт үйлдвэр байна. Хэрхэн ажиллаж байгааг бол би бас энэ томилтын өрөөнд бол бас үзэж харъя гэсэн ийм бодолтой байсан л та. За ер нь бол одоо энэ цаг хугацаанд бол ихэнх одоо манай аж ахуйн нөхцөд бол ер нь орлого тасарч одоо бас нэлээ одоо энэ хүн цаг үеийг бол тулж байгаа. Энэ цаг үе байгаа хитэж. За Эрдэнэт үйлдвэрийн хувьд бол яг энэ онц тэглэлийн үед бол одоо бас үйлдвэрлэлийн нэмэгдүүлж байна, хөрөнгө оруулалтаа одоо хийж байна тийм ээ. Ажлын байр цонгох гэж байгаа юм алга, харин эсрэгээр ажилтныхаа цалин хөнгөмжийг нэмж байна. Одоо ийм бас одоо сайшаа устай ийм том одоо үр дүн амжилтуудыг үзүүлж байна л та. За төсвийн одоо төсөв төлөвлөлийн орлогыг бол одоо Эрдэнэт үйлдвэр бол нэмэгдүүлж байна. За төсөв төлөвлөл орлого бол үндсэндээ нэг их найдаг бол ингээд давс нэг их найдар үрсэн шүү дээ. Тэгэхээр ийм одоо бас бодиттой ингээд статистик ингээд одоо амжилтуудыг бол үзүүлж байгаа маа. Яг энэ цаг үед. Жилд 32 сая тонн хөдөр боловсруулах хүчин чадалтай үйлдвэрлэлийн гол зүрх болсон баяжуулах үйлдвэрт шинэ өргөтгөлийн бүтээн байгуулалтын ажил эд хийгдэж байна. За өөрөө нунтаглах хэсэгт өргөтгөл хийснээр хөдөр боловсруулалтын хүчин чадлын хэмжээ 6 саяар өсөх юм байна. Уг бүтээн байгуулалтын ажил нь ирэх 2020 оны 8-р сард ашиглалтанд орохоор төлөвлөгдөж өнөөдрийн байдлаар 45% ажлын гүйцэтгэлтэй байна. Эрдэнэт үйлдвэрийн уурхайчин хамт олон 2019 онд 37.2 сая тонн хөдөр олборлож 32.2 сая тонн хөдөр боловсруулсан нь түүхэндээ хамгийн өндөр үзүүлэлт болж чадсан байна. Мөн эдийн засаг санхүүгийн үзүүлэлт ч гэсэн үүнийг дагаад өссөн юм. Тодорхойлбол 2016 онд Эрдэнэт үйлдвэр улс орон нутгийн төсөвт 184 тэрбум төгрөг төлрүүлсэн бол 2019 онд энэ дүн 1.8 төгрөгт төгчээ. Бусад татвар хурамч төлбөр зэргийг нэмж тооцвол энэ дүн 1.28 төгрөгт хүрсэн байна. Эдийн засгийн хүндрэлтэй нөхцөл байдал, дэлхийн улс орнуудын давагдушгүй хүчин зүйлээр нэрлэгдээд буй цар тахлын энэ үед Эрдэнэт үйлдвэр нэгч ажилтан албан хаагч цомогтгүй, нэгч бүтээн байгуулалтын ажиллаа зогсоолгүй, үйл ажиллагаагаа нарийн төлөвлөн хэвийн үргэлжлүүлж ажиллаж байна. Эрдэнэт үйлдвэрийн уурхайч тамтлан бид 2020 оноо шинжлэх ухаанд суурилсан үйлдвэрлэлийг эрчимтэй өгжүүлэх жил болгоод ингээд зарлаад ажиллаж байгаа. За өнөө ихнээс бол техник технологийн үйлдвэрлэлийн төлөвлөсөн бүх үзүүлэлтүүд 100-аас дээш хуваар биелж байна. За энэ үйлдвэрлэлийн үзүүлэлт технологийн үзүүлэлтүүдийг дагаад санхүү эдийн засгийн үзүүлэлт гэсэн одоо бүгд бүрэн дүүрэн биелж байна. Улс орон нутгийн төсөвт эхний хагас жилд 274 тэрбум төгрөг төлрүүлсэн. За өнөөдрийн байдлаар гэх юм бол 300 гаруй тэрбум төгрөгийг төлрүүлээд байна. За бид хэдийгээр одоо коронавирусээс улбаалсан энэ амаргүй нөхцөл байдал ажиллаж байгаа. Тэгтээ бид оронтойгоо цомтгоогүй. Үйл ажиллагаагаа хязгаарлаагүй. Төлөвлөсөн хөрөнгө оруулалтаа бүрэн хийж байгаа. 2019 оны жилийн эцсийн байдлаар Эрдэнэт үйлдвэр гадаад дотоодын одоо банк санхүү арилжааны байгууллагад ямар нэгэн зээлийн үр төлбөргүй болсон. 2019 оны үйл ажиллагааны үр дүнгээр бид одоо гадаад дотоодод байсан арбитрийн шийдвэртэй хэргүүдийг бүрэн төлж эцэслэн барагдууллаа. Банк санхүүгийн байгууллагад байсан зээл төлбөрөө бүрэн барагдууллаа. Үндсэндээ 19 оны жилийн эцсийн тайлангаар бол санхүү эдийн засгийн үйл ажиллагааны үр дүнгээр манай Эрдэнэт үйлдвэрийн баланс бол цэвэршиж ямар нэгэн одоо зээлийн үр төлбөргүй гарсан баг. Одоо санхүүгийн тайлангийн үзүүлэлтээр бас эргүүлж чинь гэдэг за ямар нэгэн үр төлбөргүй байна гэдэг бид нар хүүгийн дарамтаас гарч байгаа. Ямар нэгэн хүүгийн нэмэлт зардал төлөх одоо шаардлагагүй болж байгаа. Нөгөө талаар гадны төтний хөрөнгө оруулагчтай хамтарч ажиллах бүх боломж бүрдэж байна гэж ойлгож байна. Эрдэнэт үйлдвэр гадаад талдаа ямар нэгэн үр төлбөргүй болж стандарт банктай холбоотой олон жил яригдсан асуудлыг бас одоо 3 дахин бууруулан төлж барагдуул чадсан. Одоо бид энэ асуудлаа дотооддоо шийдвэрлэх үлдсэн. Мөн болгоомжтой компаниас авах ёстой 20 одоо гаруй жилийн туршид яригдсан 20 орчим сая долларыг бол бас 19 онд бүрэн төлбөрүүлж авч барагдуул чадсан. Ямар нэгэн байдлаар гадаад дотоодоо одоо үр төлбөрийн асуудалгүй болж байгаа нь Эрдэнэт үйлдвэр хөрөнгө оруулагч татах хамгийн одоо таатай нөхцөл бол бидний бүрдэж байгаа. Гадны одоо олон талт хамтын ажиллагаа хөгжүүлэх нь боломж бол бүрдэж байна гэж ингэж ойлгож байна. Сүүлийн 3 жилд Эрдэнэт үйлдвэр төрийнчд үйлдвэрийн газар нь 20 гаруй сая долларын хөрөнгө оруулалтыг геолог хайгуулын ажилд зарцуулж, үүний үр дүнд үйлдвэрийнхээ насжилтыг 20 жилээр нэмэгдүүлж чадсан юм.
Ингэснээр Эрдэнэт үйлдвэр наандаж хамгийн багадаа 60 жил ажиллах нөөцтэй. Эрдэнэт үйлдвэр өнөөдрийн байдлаар аль нэгэн гадаад дотоодын банк санхүүгийн байгууллагад үр зээлгүй болсон нь ирээдүйд олон том төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхэд шаардлагатай болох үз санхүү эдийн засгийн яриа хилцээрийг төр засгийн дэмжлэгтэйгээр хийхэд бэлэн болсон хэрэг болж байна. Иймхүү Эрдэнэт үйлдвэрийг зорьсон томилт эх орныхоо баялагийг зөв зохистой зарцуулан зохион байгуулж түүнийхээ үр шимийг хэрхэн ашигтай ашиглаж болохыг мэдэж мэдрүүлсэн ажил боллоо. Цаашид төр засаг эх орныхоо томоохон эдийн засгийн түлхэцүүлсэн Эрдэнэт үйлдвэр төрийн өмчит үйлдвэрийн газраа дэмжин нөөц бололцоо өрсөлдөж болох үз ажиллагааг улам төгөлдөржүүлэн ажиллахаа илэрхийлэн томилтын ажил иймхүү өндөрлөлөө.